Машины мөнгө өгөөч. Тийм их мөнгө байхгүй. За, тэгвэл яаж автобусны мөнгө өгөөч. Гадаа сайхан байхад алхаад явал даа. Гойж штэ хайраа. Чи намайг мөнгө тэрдэг гэж бодоогүй үсттэй. Үгүй, наад мөнгийг чи би тэрдэг штэ. Тэгвэл би усалдیں мэдүү. Үгүй, услаад байдаг цэцэг ургахгүй юм байна штэ. Юу гэнэ? Юу гэчгүй хайраа. Тэгвэл ядаж өдрийн хоолны мөнгө өгөөч л дөө. Өөрөө эрт босоод хоолоо бэлдээд аваа явж ил та. Мэ. 100 төгрөгөөр би яах юм? Бохивч ажиллахгүй юу? Үгүй, бохь ажиллахаар чи чадахгүй штэ. Шүлэн дүрж байгаа зарлиад бай заа юу. Тэгвэл тархи чинь хоол хийж гин гэж бодоод өлсөх мэдрэмж чинь байхгүй болно. Мэ. За, тэгвэл яаж эргээд ирэхэд автобусны мөнгө өгөөч. Орой ч гэсэн гадаа сайхан хэвээрээ л. За. Нээрээ харин бодсон чинь нэг хадгаламж нээдэг юм уу? Би байхад хадгаламжаар яах гээд байгаа. Үгүй, яг хүү энэ тэр нөсөөл болно. Яасан гинэ? Яагач вэ? Харамч хүүхэн. Юу гинэ? Юу гач вэ? Харин хурдан гараад ир, гадаа аймар сонин юм болж байна. Юу яасан, юу болсон юм бэ? Хурдан. Хайраа, юу болоод байгаа юм бэ? Тэнгэр рүү хар даа. М банкны 2 жилийн төрсөн өдөр 20% хадгаламжийн хүү давхцсан онцгой содон үзэгдэл 2024 оны 9 сарын 5-ны дуустал тохиож байна. Та 200 мянга буюу түүнээс дээш дүнгээр 12 сарын хугацаатай хадгаламж нээгээд мөнгөө нэмсээр хадгаламжийн дүн 10 саяас 20 саяын хооронд хадгаламжтай болсон тохиолдолд 20% хүү тухайн хадгаламжинд бодогдож эхэлнэ. М банкны харилцагч болж амжаагүй бол яг одоо байгаа газраасаа М банкны аппликейшн татаж зайнаас гэрээгээ байгуулаад 9 сарын 5-ны дуустал амжиж хадгаламжаа нээгээд өндөр хүүний үзэгдлийг гэрчлээрэй. За, хайраа, мөнгө өгөөч. Мөнгөөр яах гэж байгаа? М банкнд хадгаламж нээлгэе. За, болчихно уу?